За анхны шатны хичээлээ цааш нь жоохон үргэлжлүүлье. За сая бид нэр зүгээр интеграл тодорхой хэвшин интеграл авах тухай үзсэн бол одоо тодорхой интеграл яаж авах вэ гэдэг ингээд хийгээд үзье. За integrate за одоо x-ийн квадрат гэж x квадратыг за x-ийн за нэгэш за 5 хүртэл ингээд тодорхой интеграл хэрэг авах юм. Гэе. За ингэж бодж болох нь байна. За дифференциал дээр ч гэсэн бас бид нэр юу хийж болдог дэлгэрүүлж үзье. За жишээлбэл одоо y-ийн квадрат за x-ийн куб за нэмэх нь одоо юу гэдэг 2x ч гэдэг юм уу. За ийм функц байдаг хэд энийг y-гээр нь тохиоломжлав гэвэл зүгээр y гэдэг ингээд үчижин. За x-ээр нь тохиоломжил ав гэдэг үг нь юугаар уламжлал авах гэж байгаа бичгэл тохиоломжлын тухай юм амархан болох нь шүү дээ. Ийм байна. За одоо граф байгуулах тухайгаа жоохон сонирхож үзье. Граф жишээлбэл 3D гэж 3 хэмжээстэй граф байгуулж болдог. За жишээлбэл синус за x гэж синус x-ийг үржих нь за косинус y гэдэг энэ хоёрын үржвэрийн графикийг байгуулъя. За одоо юу ах вэ гэхээр x нь 0-оос за 2 p хүртэл за дахиад y-г нь энэ бүлгийн хаалтны дотор y-г нь болбоос мөн 0-оос 2 p хүртэл гэж за энэ графика байгуулад үзье. За ийм гарч ийн одоо графикийг үе хүсэх юм бол ингээд хүссэн янз бүрийн чиглэлээрээ сага харж өгч болно. За одоо энэ нэмээд хэлэхэд энэ гэдэг нь бол input гэсэн үг. Input оролт out гэдэг нь гаралт энэ дугаар нь дараа нь бид нар жишээлбэл хэрэг болдог шүү хэрэг болох тохиолдол ус байна. За одоо хэдүүлээ өөр сонирхолтой зүйл хийж өгье. Жишээлбэл одоо ингээд зүгээр red гэд улаан гэд ингээд бичээд үтж бичээд ажиллуулад. Тэгэхээр энэ улаан өнгө гараад ирж байна. За жишээлбэл цинкэр манайхны цинкэр гэдэг өнгийг энэ ингэж нэрлэдэг шүү дээ. Cyan гэж ингэж нэрлэдэг cyan. За энэ цинкэр өнгө байх жишээд. За ангийн зүрийн өнгө сайхан гаргаж болдго юм байна. За одоо өөр зүйл сонирхолж үзье. За нэг хэрэгтэй зүйл хэлье. Control тэнцүү гэж бичиж яагаад бид нэр янз бүрийн зүйл бичиж болдог. За жишээлбэл одоо Mongolia гэдэг хэдүүлээ бичиж дээ. Mongolia гэд. Тэгээд энэ tab дараад үзэхээр энэ интернет холбоотой байх ёстой шүү. За энэ Монгол бол улс юм аа гэд ингээд гараад ирж. За тэгвэл одоо хэдүүлээ энд нь Монгол гэдэг улс дээрээ за жишээлбэл далбаа нэмэр байдаг юм бэ гэдэг ингээд асууя. Флаг гэхээр ингээд далбаа нь гараад ирэх жишээ те. За контрол тэнцвэл шүү дээ. Дахиад би Монголиа гэдэг үчичий Монголиа гэж ингэж үчээ. Таб дарлаа. За би тэгвэл урд нь асуух нь нэмдэг. Энэ бол бас ерөнхий арга. Ямар ч функц функцыг ойлгохгүй шууд асуух нь нэмдэг тавиад хийж болдог. Кэр зэргийн тухай зүйл гарч ирнэ. За энэ 6 энзим гарч ийн. За Монгол гэж ийн. Нэгэр энэ газар нутгийн талбай, нийслэл, одоо хүн ам, дундаж наслалт, их мэтлэнгээр хүн амын одоо манайх чинь ерөнхийдөө 27 настай байд юм ба шүү дээ. Нийт хүн амын дундаж нас нь залуучууд нь болохоор 27 залуучдын орн. Газар нутгийн 1 км квадрат 2 хүн амьдардаг гэж хэлдэг юм уу гэх мэтлэнгээр ингээ гараад ирэх жишээд. За тэгвэл хэдүүлээ дахиад энэ дээрээ сонирхоод үзье. Control тэнцүү. За дахиад Mongolia. Одоо энэ дээр арга хэрэглээд үзье. Жишээлбэл за ямар арга байж болох вэ? Geographic гэд ингээд гараад ирэх. Geographic. Өргөлбөл газрын зураг гарч ирэх нөө гэж. Ингээ сонирх юм аа Монгол юм. За энэ газрын зургаар. За энэ дээр ингээ гих мэтлэнээр асар олон зүйлийг хийж болдог юм учиртай. За тэр үтхийл сайхан дуу бас гаргаж болдог. Жишээлбэл одоо sound гээд sound note гээд дууны note гээд ингээ бичиж дууны note. За дууны note-ыг нэшлэлт нь бичнэ. За C гэдгийг бид нар мэдж байгаа. Бидний мэддэг middle C буюу до гэсэн үг. За одоо энийг дуугаргы sound гэж хэлбэлээ дуугаргаад Аа. Аа гэд. За, та би энэ
бэлэн бэлдсэн байгаа. Гэх мэтлэгээр дараагийн нэг хичээл дээр хэдүүл юм маму наашрыг бүтнээр нь яаж хийх вэ гэдэг ийм програм бишиж үзүүлнэ. Багш нь одоо нэхний нэг тактикийн энд бичсэн байгаа юм маму наашрыг. За одоо иймэрхүү зүйлүүд гараад ирэхэд та нар энэ математик үнэхээр бас их сонирхолтой хүчирхэг ийм зүйл байна гэд ингэж сонирхож ихж байгаа хэлж байгаа болов гэж ингэж бодож байна. За явган явган бүр олон сонирхолтой сайхан зүйл гарч ирнэ. За амжилт хүсье.